Байгаль орчин аялал жуулчлалын сайд Цэранбат Камбожийн хаант улсад аялал жуулчлалын хамтын ажиллагааг өргөжүүлэх, туршлага судлах, энэ талын хамтын ажиллагааг нэмэгдүүлэх үүднээс ажил хийлээ. Камбож улсын хувьд 2008 онд жилдээ 2 сая жуулчин хүлээн авдаг байсан бол 2019 онд энэ тоо 6 сая болж нэмэгджээ. Түүх соёлын өвдөд тулгуурлан аялал жуулчлалыг илүү хөгжүүлж буй тус улсын туршлагаа судлах, харилцан хамтын ажиллагааг эрчимжүүлэх хийсэн ажлын хүрээнд 2-оос ирэх 3 дугаар сард Герман улсын Берлин хотод болох ITB Берлин олон улсын аялал жуулчлалын үсгэлэнгийн үеэр хамтын ажиллагааны санамж жижиг байгуулахаар боллоо. Камбож улс нь 18 сая хүн амтай бөгөөд эдийн засгийн гол хөшүүрэг нь аялал жуулчлал болон хөдөө аж ахуйн салбар юм. Тиймдээч төгс соёлын өвдөд тулгуурлан аялал жуулчлал илүүтэй хөгжиж, томоохон бүтээн байгуулалтын чиглэлээрх менежментийг нэвтрүүлсэн байна. Энэ нь аялал жуулчлал хөгжүүлэх гол үзүүлэлт нь болжээ. За манай улсын хувьд түүхэн аялал жуулчлалыг хөгжүүлэх, байгалийн өрмөс онцлог тулгуурлан сүүлийн жилүүдэд ажиллаж байгаагийн үр дүнд 2019 онд аялал жуулчлалаас олсон орлого 2018 онтой харьцуулахад 10% нэмэгдсэн үр дүнгээ өгчээ. Түүнчлэн ажлын гол зорилго нь аялал жуулчлалын дэд бүтцийн асуудлыг шийдэх, тус улсын хэрэгжүүлсэн туршлагаас судлах явдал байлаа. За манай улсын хувьд өргөн удам нутаг дэвсгэртэйч хоёр улстай газрын бомдоор холбогддог. Тиймээс агаарын тээврийн дэд бүтцийн асуудлыг шийдвэрлэх нь нэн чухал асуудал болоод байгаа юм а. За өөрөөр хэлбэл манай улс агаарын тээврийн ганц урсгалтай бөгөөд үүнийг нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага тулгараад байгаа юм. Агаарын тээврийн урсгалыг нэмэгдүүлэх нь хямд нислэг бий болгох, агаарын тээврийн даац нэмэгдэж аялал жуулчлалыг хөгжүүлэхэд томоохон түлхэц болж байгаа юм. Энэ хүрээнд Камбож улсаас туршлага судалж байна. Тус улсын хувьд 3 томоохон хоттой тулгуурлан аялал жуулчлалд тулгуурсан агаарын тээврийн асуудлыг гадны хөрөнгө оруулалттай компаниар хийлгүүлж менежментийн асуудлыг шийдвэрлсэн байна. Энэ нь тус улсад аялсан жуулчдын тоо сүүлийн жилүүдэд огцом нэмэгдэх гол хөшүүрэг болсон гэдгийг Камбожийн хаант улсын аялал жуулчлалын сайд Тонхонг уулзалтын үеэр хэлж байсан юм а. За мөн энэ үеэр байгаль орчин аялал жуулчлалын сайд Цэранбат Камбожийн хаант улсын олон улсын нисэх онгоцны буудлын захирал Алан Брунтай уулзлаа. Францын Винсит компани төлөөлөгч тэрээр Монгол улсад олон улсын нисэх онгоцны буудлыг хэрхэн байгуулах, менежментийг боловсруулж хамтын ажиллагааг эхлүүлэхэд таатай байх болно гэдгээ илэрхийлж хоёр тал харилцан санал солилцсон юм а. Тус компани зүгээс зөвхөн нисэх онгоцны буудлын түүний менежмент хөрөнгө оруулалтыг шийдэж зогсохгүй, зам дэд бүтэц, томоохон стадион зэргийг барьж гүйцэтгэдэг нь ихээхэн анхаарал татаж байлаа. За Камбож улсын томоохон 3 нисэх онгоцны буудлыг байгуулахад нийтдээ 500 сая долларын хөрөнгө оруулалтыг Винси компани хийжээ. За хөрөнгө оруулалтаа хийгээд гүйцэтгэлээ өөртөө явуулдаг тус компанитай хамтран ажилласнаар олон улсын шууд нислэгийн 30 гаруй компанитай хамтран ажиллах боломж ч нээгдэнэ гэдгийг төлөөлөгчдийн зүгээс хэлж байсан юм. Өөрөөр хэлбэл энэ нь олон улсын хөрөнгө оруулагчдын байгууллагын давуу тал гэдгийг онцолж байлаа. Цаашид бид аялал жуулчлалын салбар тулгамдж буй агаарын тээврийн болон бусад дэд бүтцийн асуудлыг гадны хөрөнгө оруулалтын замаар хэрхэн шийдвэрлэх боломжтой эсэх, хөрөнгө оруулагчтай хамтран ажиллахад анхаарах асуудлын талаар туршлага судлах нь айлчлалын гол зорилго байсан юм а. За Винси компани дэлхийд нийт 46 улсын аэропорт гүйцэтгэл, менежментийг хариуцсан ажилладаг бөгөөд өнгөрсөн жилдэл гэхэд нийт хариуцсан ажиллаж буй аэропортоор үйлчлүүлэгчдийн тоо нь ойролцоогоор 55 сая байсан гэдгийг хэлж байв. За 2022 он гэхэд хэд хэдэн шинэ нисэх онгоцны буудлыг барихаар зорж байгаа манай улсын хувьд томоохон хэмжээний хамтын ажиллагаагаа хэрэгжүүлэх боломжтой уулзалтыг эхний төвшөнд инхүү амжилттай хийлээ.